Сайн байна уу? Ийш суу. Ээж, энэ ямар гоё юм бэ? Энэ нэмгийг авъя тэхүү. Мөнгөгүй байна. Эгий энийг авчи тэхүү. Юу юм? Миний охин юу юм? Төлгөөнөө. А манай мерчүүд өөрсдийн гараар хийдэг байхгүй, бүгд handmade. Манай бүх мерчүүд handmade. Манай охин ч хийчихээр юм байна. 13 дахь байгаа юм уу? Юу болж байгаа юм? А тарот уншлага. Тэр нь яа тий? Тарот уншилт. Мэргэн. Миний охин хичээлээ муу юм бол энийг хичгээ ингээ шал шүүрдэнэ, ойлгосноо? А? Ойлгосноо? Аха. Ээж, энэ чи жоох 30-ны цаг өрнөд шүү. Би авч өгч байгаа юм уу? Чи авч байгаа юм уу? За. Дугаа авахуул авахуул. Миний дөө энэ хэдий? А наадах чинь 125 мянга гэж байгаа. Мишель Амазокогийн хувцас байхгүй юу? Яхаа юм үнэтэй байгаа? Энэ таг магны байхгүй байгаа. Байхгүй юу? Thrift shop байхгүй юу? Тэр нь юу юм, миний дөө? Хуучин хувцасны газар. Хуучин хувцасны дэлгүүр байхгүй юу? Үе. Чи яаж ийна? Өгсөн хувцас зардаг юм. Миний охин наадах тавь. Наадах тавь. Миний охин бид мөн манай бид мөн. Өгсөн өмнө хувцас зардаг юм миний охин. Үгүй, өгсөн. Гэсэн энийг авчи тэхүү. Чи битгий ингээ монголоор яриад байгаа ч. Англиар ярьсан бол англиар яриач. Are you understanding me? Чи гадаад ихтэй сургууль сургууль ёстой. Чи миний мөрөөдлийг гүйцэтгэх ёстой. Чи another parents-ийн хүүхдүүдийг хар. Бүгд чамаас байдаг дээр явар байна. Чи ганцаараа ч үе чи. Ээж охин хоёулаа хувцас хөрөл ороод. Надаа чи. А? Олон нийтийн газар бидний зүрхний хөдөлгөөнд чигээд байгаа ёстой. Навчаа, навчаа. Хэлээд байна. Ойлгосноо? Дугаач. Ээж охин ёстой мундаг. Яасан ээж охин? Яагаад уйлаад байгаа юм бэ? Яагаад уйлаад байгаа юм бэ чи яа? Яагаад уйлаад байгаа? За, баяртай миний дөө. Баяр.